Волпина. Хүр ирвэхэ? Хадагтай цох гарч ирэх хүртэл чиний мөрөөдөл бараг л биелэлээ олж байсан цаг саяхан. Хуурах чадвараас сэргээч. Энэ жилийн баатруудын өдрийг хэзээ ч мартагдахааргүй хар дарсан зүүд болгож ховирго. Дуртаяа биелүүлнэ хүр ирвэхэ. Парис хотын иргэд баатруудаа хүндэтгэл үзүүлэн баяр хөөртэйгээр цугласныг та бүхэн харж байна. Ээжээ, хадагтай цох хачин харагдаад байх юм. Охин минь, тэр чинь хадагтай цох биш, харин хадагтай цох мөн үү? Бүгдээрээ эндээс явцгаа. Тэрэнд Акума шингэж гэж. Чамаас айц ханхлаад байна уу да? Замд минь хөндлөсөх гэвэл зүгээр өнгөрөхгүй гэж мэд. Хадагтай цох хар муур хоёр хоорондоо тулалдаж байна. Ийм дүр зураг харна гэж бодож байсангүй. Ингээ чи дуусаж муужгай минь. Надад шидэт эрдэнсээ өг. Хүр ирвэхэд бүгж хэрэгтэй байгаа бол өөр нэгийг олоод ав гэж хэл. Найзынхаа тавьсан хүсэлтээс татгалзаж онцгой зан гаргаж байна да. Чамаас Акумаг салга хүртэл найз нөхөд гэж яриад дими байх. Тэр хооронд хүр ирвэхэд өгөх бэлэг байна. Хар муурын сүйрлийн хүч. Сүйрлийн хүч эзэндээ яаж үйлчлэх вэ? Би ялчихлаа. Хүр ирвэхэ бас ялсан. Айж имээ Парисчуудаа. Одоо та нарыг хэн ч хамгаалахгүй. Хадагтай цох дайсны тал болчихсон юм уу? Хаа сайгүй ой гашуу, урам хугарсан мэдрэмж. Айж имэж цөгрөнгөө барсан хүмүүсээр дүүрсэн энэ хотыг бүхэлдэн залгихад ойрхон байна. Хүндэт Вальпина. Өнөөдөр таалгасан ажлыг чи өөлөх юмгүй гүйцэтгэлээ. Тун удахгүй эргээд уулзъя. Хүлээж бай, хүр ирвэхэ. Чи бэлнүү Натали? Тэд мөрөөдөлдөө хүрэх замд чинь мөн ч удаан саад хийлээ. Тэдний 90 үеийг дуусгахын тулд би юу ч хийхэд бэлэн. Сайн байна. Хүч нэмэгч. Чи миний үнэнч дэмжигч байсаар ирсэн. Альва хүч чадлыг улам нэмэгдүүлэх чадварыг олгоё. Хүр ирвэхэ. Би чамд хичнээн л бол хичнээн Акума айлгэх хүч чадал өгч байна. Энэ мөчөөс эхлэн чи бол агуу улаан хүр ирвэхэ. Бяцхан Акуманууд минь дүүлнэс. Хадагтай цог хар муурын 90 үе дуусч байгаад гашуудсан Парисчуудыг олж очоод хүн нэг бүрт хар хороо шингээж орхи.